Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээ өргөхөд бэлэн боллоо. 2026 оны 3 сарын 30-нд Коста Рикагийн Санта Ана хотод амьдардаг 29 настай Юнесес Эспинасагийн өдөр тутмын амьдрал маш энгийн хэвий харагдаж байв. Тэр өдөр тэр TikTok лайв хийж байлаа. Бичлэг дээр тэр тайван энгийн харагдаж фэнүүдтэйгээ нэмсэглэн ярилцаж байсан юм. Лайвын үеэр Никарагуад амьдардаг ээж рүүгээ залгаж 7 хоногт хийдэг уламжлалт хоолны жоор уншиж өгөөч гэж хүсжээ. Тэр өдрийн орой 6 цаг 30 минутын үед Юнесес аав ээж рүүгээ залгасан. Түүний хоолоо ердөнхөөрөө байв. Тэр 4 настай ихэр охид нь тэр өдөр юу ийдсэн тухай эцэг ихтэй ярьжээ. Ээж нь амралтын өдөр аялах төлөвлөгөө байгаа эцгийг асуухад тэр цаг агаар халуун нар бага насны хүүхдүүдэд муу хүүхдүүдтэйгээ гэртээ байна гэж хэлсэн байна. Яриа дуусахын өмнө Юнесес ээжээ Попуэлэг гэх шаарсан бов яаж хийгийг асуугаад ааваасаа маргааш дахиж над руу залгаарай гэж хүсжээ. Учир нь Никарагуад цагаачлахаар бэлдэж буй өөр нэг дүүдээ дамжуулах зүйл байсаач тэр өдөр Испанид амьдардаг дүү нь түүнтэй видео дуудлага хийсэн. Хоёр эгч дүүс удаан ярьж хамт инээлэлсэн байна. Гэвч маргааш нь буюу 2026 оны 3 дугаар сарын 31-нд Юнесес бүх холбоогоо тасалжээ. Тэр өглөө дүүнс ирээд Юнесес хэдэн цагийн өмнө явуулсан дуут мессежийг сонссон байна. Дүүн санаа зовоо залгасан ч холбогдсон мөртлөө хэн ч аваагүй. Урд нь гэр бүл ялангуяа Испанд байдаг дүүн залгавал Юнесес юу хийж байсан ч шууд зогсоогоод уцаа авдаг байжээ. Энэ бол түүний хизээч өөрчлөгддөггүй зам байв. Айдас давцсан дүү болон Юнесесийн гэр бүл түүний нөхөр 57 настай Густаво Кальбототой холбоо барьжээ. Гэр бүлийн асуултад Густаво Юнесес TikTok-оор танилцсан найзуудтайгаа далайд очиж видео зураг авалт хийж байгаа гэж хэлсэн байна. Тэр найзууд нь хэн болохыг мэдэхгүй гэж хэлжээ. Аав охин яагаад уцаа авахгүй байна гэж асуухад Густаво Юнесес зориуд уцаа гэртээ үлдээгээд явсан гэж хариулсан. Утас үнтэй саяхан авсан зээл нь дууссан болохоор далайд эсвэл танихгүй хүмүүстэй байхад хулгай алдагдахаас болгоомжлсон гэж тайлбарлажээ. Харин 4 настай ихэр охид нь өөртөө хамт байгаа гэсэн байна. Гэвч Юнесесийн ээж энэ тайлбарт итгэсэнгүй. Хэдхэн хоногийн өмнө охин нь Густаво өөрийн хувийн амьдралыг хязгаарлаж бүр ганцаараа супермаркет орж хүнс авахыг зөвшөөрдөггүй гэж гомдлож байсан. Ээж нь охин нь өөрийгөө яг торон торигдсан мэт эрхчлөөгүй амьдарч байна гэж уцаар хэлж байсныг тод санаж байв. Тэр байшин хичнээн том тансаг байсан ч түүний хувь шорон байжээ. Түүнийг ингэтлээ хатуу хяндаг эрэгтэй яаж гинэт 2 жаахан хүүхдээ гэрт нь орхиод холбоо барих хэрэгсэлгүй танихгүй хүмүүстэй далайд явуулахыг зөвшөөрөх билээ. Тэр орой Густаво гэр бүлийнхнээс дахин дуудлага авчээ. Энэ удаа тайвшруулах гэж оролдон үгээ өөрчилсөн. Анх 1 хоног л далайд байна гэсэн ч дараа нь төгжрлэгтэй болохоор буцахад хүндрэлтэй. Тиймээс дахиад 2-3 өдөр байхаар болсон гэж хэлсэн байна. Ингэж үг нь өөрчлөгдөхөд гэр бүл нь нөхцөл байдал улам ноцтой болсон гэдэгт бүрэн итгэжээ. 2026 оны 4-р сарын 2-ны өглөө Юнесесийн аав Коста Рикад амьдардаг хамаатантайгаа холбогджээ. Тэр хүн орон нутгийн шүүх мөрдөн шалгах газарт очиж сургуу болсон тухай мэдүүлэг өгсөн байна. Үд орчим Юнесесийн хамаатан өөр нэг дүү болон гэр бүлийн найз мөрдөн туслахаар Никарагуаас Коста Рикад иржээ. Мэдүүлэг хүлээн авсан шүүх мөрдөн шалгах газрын ажилтнууд шуурхай ажиллагаа эхлүүлв. Тэд эхлээд Юнесес алга болсон Санта Ана Салидлагийн тансаг Лос Перикас орон сууцны газар руу атсан байна. Мөрдөгчд орчныг ажиглав. Энэ бол уулын бэл байрлах өндөр зэрэглэлийн хороолол бөгөөд байшин бүр том хувийн газартай тусгаарлагдсан байжээ. Ийм бүтц нь бараг төгс нууцлалыг хангадаг тул хөршүүд хоорондоо юу болж байгааг харах сонсох бараг боломжгүй. Мөрдөгчд Густавогийн байранд анхаарлаа төвлөрүүлв. Густавогийн байр руу орсон ажилтнууд Юнесесийн хувийн эд зүйлсийг цуглуулж нотлох байранд бүрдүүлж эхэлсэн. Юуны өмнө хамгийн чухал нь түүний утас болон хувийн компьютер байлаа. Юнесес Никарагуагийн Мадрид мужийн Сан Хуан дель Риоко тосгонд төрсөн. Эдийн засгийн хувьд тийм чинээлэг биш гэр бүлийн холбоо маш бат орчинд өссөн байна. Түүнийг мэддэг хүмүүс хөгжилтэй, сэргэлэн, хүнтэй амархан тутамцдаг, гэр бүлтэй маш үнэн ч хүн байсан гэж дурсдаг. Илүү сайн амьдралын боломж ирж эцэг эхтэй мөнгө явуулна гэсэн амлалтаа биелүүлэхийн тулд тэр 2017 оноос
2018 оны хооронд ойролцоогоор 21 настайдаа Коста Рика руу хилд авч иржээ. Коста Рикад ирээд Санта Ана дахь Густавогийн ажилладаг талхны газарт ажилд орсон байна. Густаво түүнээс бараг 30 насаар ах байжээ. Хэсэг хугацаанд үргэсийн дараа тэдний харилцаа хурдан гүнзгийрч хос болсон. Их насны зөрүү байсан ч энэ нь асуудал болоогүй. 2020 онд тэд гэрлэж ЮНЕС-с Густавогийн тансаг хороололд байдаг гэрт нүүж иржээ. 2021 оны сүүлээр тэр жирэмсэн болж ихэр охид төрүүлсэн. Энэ хүүхдүүд төрснөөр түүний амьдрал бүхэлдээ өөрчлөгдсөн байна. Энэ үеэс Густаво ЮНЕС-ийн мөнгө олох, бусадтай холбоотой байх боломжуудыг хааж түүнийг бүрэн хяналттай оруулж эхэлсэн. Тэр ЮНЕС-ст талхны газрын ажлаа орхиод хүүхдүүдээ харахын тулд гэртээ суудаг эхнэр болохыг шаардав. Эхэндээ ЮНЕС үүнийг зүгээр л гэр бүлийн төлөө хийж байгаа зөв санал гэж бодсон. Гэвч мөрдөн шалгалтаар энэ нь гэр бүлийн төлөө мэт харагдсан ч үнэндээ түүнийг хянаж эхлэх эхний алхам байсан нь тогтоогджээ. Хохирогч аажмаар эдийн засгийн бие даасан байдлаа алдаж амьдралын орон зайн энэ тансаг байран дотор хязгаарлагдав. Мөрдөгчд ярилцлага гэр бүлийн мэдүүлгээр сүүлийн 1 жил тэдний харилцаанд аажмаар ан цав гарсныг олж мэдсэн байна. 2024 оны үед гэр бүлийнхэн Густавогийн зан авир хэвийн бүс болсныг анзаарчээ. Тэр байнга гадуур явж уцаа удаан ашиглаж түгшүүртэй тайван бус харагдах болсон. ЮНЕС-с хожим энэ өөрчлөлтийг өөрөө ч баталж Густаво өөр хүнтэй харилцаатай болсон буюу араар тавьж байсныг хүлээн зөвшөөрсөн байдаг. ЮНЕС-с тухайн үед түүнийг уучлсан ч асуудал дуусаагүй. 2025 онд ижил зүйл дахин давтагдахад тэр эцэст нь дуугүй суухаа болж сошиал хуудсандаа олон нийтэд ил пост оруулжээ. Тэр постоо Густаво болон талхны газрын өөр нэг эмэгтэй ажилтны зургийг хасаргаж 4 жил гаруй үргэлжилсэн харилцаагаа сүйтгэсэн гэж буруутгасан байна. Энэ олон нийтийн буруутгал Густавогийн нэр хүндэд зохилт болсон. Үүний дараа ЮНЕС-с 2026 оны эхээр тусдаа амьдрахаар шийджээ. Тэр 2 охиноо аваад тансаг хороолоос гарч Санта Анагаас машинаар 1 цаг орчим зайтай Алахуала мужийн Санрамонд байр түрээслэн нүүсэн байна. Гэр бүлийнхнийх нь ярьснаар тэр Густавогийн дарамтаас сутгахын тулд зориуд хол газар сонгожээ. Тэр үед шүүх Густаво 2 хүүхдийн зардал бас ЮНЕС-ийн амьдарч байсан байрны түрээсийг төлөх ёстой гэж шийдвэр гаргав. Энэ хугацаанд ЮНЕС-с TikTok-о үргэлжлүүлэн хийсээр байлаа. Камерын өмнө тэр инээж, бүжиглэж, өдөр тутмын амьдралаа хуваалцаж, огцтойгоо аз жаргалтай харагддаг байсан. Үзэгчид хөвгчлөлтэй залуу ээжийг л харж байсан ч камерын цаанд тэр ээжтэй өөр зүйл ярьж байжээ. Гэр бүлийнхэн энэ яриа хожим цагдаад мэдүүлэг өгөхдөө дурдсан. ЮНЕС-с би хайрнаас болж хандлагдаг үеэ өнгөрөөсөн гэж хэлээд хэрэв өөрийг нь гунигтай харагдвал тэр нь сэтгэлийн шархнаас биш зөвхөн санхүүгийн дарамтнаас болсон гэж тайлбарлажээ. Гэхдээ тусдаа амьдарсан ч Густавогийн хяналт үнэндээ тасраагүй байв. Густаво эдийн засгийн давуу байдлаа дарамтын хэрэгсэл болгож эхэлжээ. Хэрэв хүүхдүүдээ аваад Санта Ана дахь гэрлүүн буцаж нүүхгүй бол бүх тэтгэлэг түрээсийн төлбөрийг зогсооно. Бүр мөнгө болон хууль эрх зүйн нөөцөө ашиглаж хүүхдийн асран хамгааллыг булаацална гэж сүрдүүлсэн байна. ЮНЕС-ийн аав нь хожим цагдаад ярьснаар Густаво нэг удаа ЮНЕС-ийн түрээсийн байрны ойролцоо буутай эргэлдэж байсан. Энэ сүрдүүлгийг гэрч харж гэр бүл дамжуулжээ. Эдийн засгийн бүрэн сул тал хүүхдүүдэд алдах айцын дор ЮНЕС-с эцэст нь буулт хийсэн байна. Аавынх нь ярьснаар ЮНЕС-с шийдвэрээ эргэн бодсон буцаад ханд амьдрахаар төлөвлөж байна гэж хэлжээ. Густаво өөрт нь тусдаа амьдрах орон зай өгч хүүхдүүдийн амжиргаа болон тэтгэлгийг өргөжлүүлэн төлнө. Тэд эхнэр нөхөр байдлаар биш хамтран хүүхдүүдэд өсгөх хэлбэрээр нэг гэрт амьдрна гэж хэлсэн байна. Хэрэг болохоос хэдхэн 7 хоногийн өмнө тэр хүүхдүүдэд дагуулад тэр тансаг байшин руу буцаж нүүжээ. Цагдаад өгсөн их сурвалжийн мэдээлэлээр тэд нэг гэрт амьдарч байсан ч тусдаа уран дунддаг бодит байдал дээр хосын харилцаагүй болсон. Гэвч ЮНЕС-с буцаж очиод дуудалгүй мөрдөгчдийн олсон мэдээлэлээр тэр дахин нууцаар зүгтгаар төлөвлөж байв. Энэ удаа охтоо аваад шууд Никарагуа буцна гэж бодож байжээ. Гэвч төлөвлөгөө буцсангүй. Хожим мөрдөнгийн материалд орсон мэдүүлгээр түүний зүгтэх орлогыг гэрээ өөрчлөгч олж мэдээд Густавод хэлсэн байна. Үүнийг мэдээд Густаво түүний хөдөлгөөнийг хязгаарлаж
гадуур гарахыг хориглож гадны хүн орж ирж уулзахыг хориглосон. Үүний зэрэгцэн мөрдөгчид ЮНЕСКО-ийн холбоо харилцааны бүртгэлээс түүний амьдрал өөр нэг чухал хүн байсныг олжээ. Тэр Америк нэгдсэн улсад амьдардаг нэг эртний холбоотой байсан бөгөөд хамт Америкт байшин авах талаар ярьж удахгүй уулзахаар төлөвлөж байсан. Энэ нь ЮНЕСКО-с сэтгэл зүйн хувьд өнгөрсөн амьдралаасаа бүрэн тасарч шинэ амьдрал төлөвлөж эхэлснийг харуулж байв. Харин Густаво өрөөндөө суйрлуулсан хяналтын төхөөрөмжөөр энэ бүх яриаг мэдэж байсан бололтой. ЮНЕСКО-ийн амьдралд юу болж байсныг бүхэлдэн сэргээж ойлгосны дараа мөрдөгчид түүнийг алга босноос хойш гарсан сэжигтэй үйл явдал руу анхаарлаа хандуулсан байна. Гэр бүлийнхэн цагдаад нэг түгшүүртэй зүйл хэлжээ. ЮНЕСКО-с алга болсон өдрүүдэд түүний утас Густавогийн гэрт үлдсэн байсан ч Facebook хаяг нь идэвхтэй хэвээр харагдаж байжээ. Бүр 4-р сарын 2-нд ЮНЕСКО-ийн үеэл Facebook-ээр мессеж явуулж хайхад туслая гэж бичгэд тэр аккаунтаас заа гэсэн хариу хүртэл ирсэн байна. Үүгээр зогсохгүй захим шинжээчид шалгалтаар 4-р сарын 3-ны үүрээр хэн нэгэн сүлжээ ашиглан ЮНЕСКО-ийн хувийн имэйл хаягийг сэргээж нэвтэрсэн болохыг тогтоожээ. Мөрдөнгийн таамгаар энэ үе тэр аль хэдийн алагдсан байх магадaltaй байв. Тэгвэл түүний имэйлд хэн нэвтрэх гэж оролцсон бэ? Ямар зорилготой байсан бэ? Бүх мөрдөн шууд хуучин нөхөр Густаво руу чиглэж эхэлсэн. Гэвч тэр дуугүй байсангүй харин ч эсрэгээрээ идэвхтэй довтлох тактик хэрэглэжээ. Цагдаагийн мөрдөн дөнгөж эхэлж мэдээлэл өргөн тархаагүй байхад Густаво үндэсний хэмжээний хэвлэлд өөрөө ярьцлага өгсөн байна. Камерын өмнө тэр юр бусын тайван бүр үлийн алаг өдөө атгсан төрхтэй байжээ. Тэр мөрдөн уурлуун чиглэж өөрийг нь гол сэжигтнэр үзэж байгааг өөрөө хэлсэн. Мөн гэр бүл нь энэ хэрэгээс болж их зовж байгаа тул хүмүүс яаран дүгнэлт хийж болохгүй гэж камерын өмнө ярьжээ. Ингэж тэр мэдээллийн гол төвийг эзлэн өөрийгөө мөрдөнд хамтран ажиллаж байгаа ч гүтгэгдсэн гэмгэн өмнөд дүрсэлсэн байна. 4-р сарын 1-нд ЮНЕСКО-ийн гэр бүлийнхэн дахин залгахад Густаво үгээ дахин өөрчилжээ. Энэ удаа далайн зураг авалт гэдэг өмнөх тайлбараа орхиж 2 дахь өдрийн өглөө өөрөө машинаар ЮНЕСКО-ыг гэрээс авч гарч Санта Ана хотын Макс-Палын нэртэй том супермаркетын өмнө буулгасан гэж ярьсан. Түүний хэлснээр ЮНЕСКО-с үүргэвчтэй машинаас бууж тодорхой нэг зөв рүү алхаж явахыг өөрөө харсан. Түүнээс хойш дахин хараагүй гэжээ. Гэр бүлийнхэн хэн түүнийг тийш явуулсан, хэнтэй уулзах гэж байсан гэж асуухад Густавогийн хариулт бүдэг бадаг байв. Энэ шинэ мэдүүлгийг шалгахын тулд цагдаа тэр супермаркет орчин болон маршрутын бүх камерын бичлэгийг үзжээ. Бичлэгт Густавогийн ярьсан хар саарал машин үнэхээр ирсэн нь харагдсан. Машин зогсож дараа нь Густаво жолоочийн суудлаас буужээ. Тэгээд түүний 2-4 настай ихэр охин машинаас буусан байна. Гэвч нэг ч өнцгөөс ЮНЕСКО-с машинаас бууж байгаа дүрс гараагүй. Камерын бичлэг шалгаж байх зуур өөр нэг анхаарал татсан хүн гарч ирсэн нь хорооллын хамгаалагч байлаа. Энэ хамгаалагч 3-р сарын 31-нд өөрийн нүдээр ЮНЕСКО-ыг Густавогийн машин цугаад хорооллоос гарсныг харсан гэж мөрдөгчд баттай хэлжээ. Үнэмшилтэй болохын тулд тэр ЮНЕСКО-с үсээ боосон бараа өнгийн цамц өмссөн байсан гэж хүртэл хэлсэн байдаг. Мөн 25 минутын дараа машин буцаж ирэхэд дотор нь зөвхөн Густаво болон 2 охин байсан. Харин эмэгтэй байгаагүй гэж нэмж хэлсэн. Гэвч цагдаагийн дотоод камерын бичлэг зөвхөн ЮНЕСКО-с супермаркетаас буугаагүй биш. Бүр анх байрнаас гарах үед урд зочигчийн суудал хоосон байсныг харуулжээ. Өөрөөр хэлбэл хамгаалагч худал мэдүүлэг өгсөн байсан. Мөрдөгчид түүний утсыг хураан авч Густавотой харилцаж байсан эсэг энэ урьдчилан зохион байгуулсан нуух ажиллагаа мөн эсхийг шалгаж эхэлжээ. Үүнтэй зэрэгцэн мөрдөгчдийн нуруу хөт орхитол айлгсан нэг сэжүүр гарч ирсэн. Тэд байрны дотор барилгын ажил хийж байсан хүнд машин механизмын операторыг олсон байна. Тэр ажилчин маш чухал мэдүүлэг өгчээ. Түүний хэлснээр тэр тансаг хороололд ирээдүйн барилгад зориулж тэгш газар гаргах ухалтын ажил хийж байсан. 3-р сарын 31-нд ЮНЕСКО-с алга болсон яг тэр өдөр Густаво өөр дээр нь ирж нэмэлт хүсэл тавьжээ. Тэр байшингаас 400-аас 500 м зайтай зам руу зааж тэнд нэг нүх ухаж өгөхийг хүссэн байна. Густавогийн тайлбар инженерийн хувьд боломжийн сонсогджээ. Тэр энэ нүхийг түр ус тогтоох зориулалтаар
ашиглана гэсэн тул ажилтан сэжиг аваагүй. Тэгээд 2 метр гүн нүх ухаж өгсөн байна. Ажил дууссаны дараа Костова тэр нүхийг буцааж битгий буул гэж хүртэл загсан байна. Өөр нэг камерын бичлэгээр 3 дугаар сарын 31-ний өглөө 7 цаг 25 минут орчимд Костовагийн машин энэ ухсан газрын өмнө гарч ирсэн тогтоогджээ. Машин камерын өмнө зүүн эргээд шууд экскаватор байсан тэр хэсэг рүү орсон байна. Бичлэгт машины арын твшинд ногоон шар өнгийн олон дал модны навч атсан харагдсан бөгөөд мод ургамал тайрсны үлдэгдэх шиг харагдаж байжээ. Шүүх мөрдөнгийн материалд машины загвар, өнг, маршрутыг бүгд тэмдэглэсэн бөгөөд камерын бичлэг газрын зурагтай бүрэн таарч байв. Бүх баримт нэг нэгтэйгээ таарч эхлэхэд энэ хэрэг зүгээр алга болсон хүнийг хайх ажиллагаа биш, харин аллах үлдээд цогцыг булж нуусан хэрэг гэдэг нь тодорхой болсон. Хамгийн аимшигтай нь Костова булсан газрын дээр шинэ орон сууц барихаар төлөвлөж байсан аж. Тэр цогцыг бетон суурин доор үрд булшлах гэж байжээ. Баттай нотолгоо гарсны дараа прокурор шууд хууль зүйн бичиг боловсруулж Лос Перикос хороолдох Костовагийн нэр дээрх бүх өмчөд нэгжлэг хийх зөвшөөрөл хүссэн байна. 2026 оны 4-р сарын 8-ны орой 7 цагт эхлэхээр товлогджээ. Ажиллагаанд олон хилцээний багууд оролцсон газар дээр ирсэн байна. Одсон даруй мөрдөгчд хөрс сэндийцэн шинж хайж эхэлсэн. Талбай өргөн байсан тул цагдаа ирэлж нохоо оруулжээ. Удалгүй ноход тодорхой нэг цаг дээр хүчтэй хариу үзүүлж шинжээшид тэр хэсэгт ухалт эхлүүлв. Нийт ухалтын ажил оройн 7 цагаас маргаашийн өөр хүртэл хэдэн цаг үргэлжилсэн. 4-р сарын 9-ний шөнийн 2 цаг орчимд мөрдөгчд газрын гадаргаас 2 метр орчим доороос эмэгтэй хүний цогцолжээ. Урьдчилсан үзэлгээр цогц дээр хувцас юнесээс сураггүй болох үед өмсөж байсан хувцастай таарч байсан. Бие дээр ил харагдах гадын шарх байгаагүй. Хайлт ухалтын турш Костова гэртээ байгаагүй байна. Цагдаа сэжигтнийг эрчимтэй хайж эхлэх үед тэр айл хэдийн Санта Ана дахь гэрээсээ явчихсан байжээ. Үүнээс өмнө Костова хэвлэлээр нэр нь гарснаас болж өөрийгөө аюулд орсон гэж хэлээд Картаго дахь хамаатныхаа гэрд очиж байх зөвшөөрөл авсан байв. Цагдаа өмнөнийг зөвшөөрсөн ч түүний байршлыг бүрэн тогтоож хяналтаас гаргаагүй байсан. Цогцос олдсон тухай мэдээг авсан ажиллагааны удирдагч шууд баримтлах захирамж гаргуулжээ. 4-р сарын 9-нд өөр нэг цагдаагийн баг Картаго дахь тогтоосон байршил руу шууд хөдөлсөн байна. Цагдаа очиход Костова ер бусын тайван байсан. Баримтлах захирамж уншиж гав зүүхэд ч тэр эсэргүүцээгүй. Баримтлах үед түүнтэй хамт 4 настай ихэр охид нь гэрт нь байсан тогтоогджээ. Костоваг эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийн гэмт хэрэг хариуцсан прокурорын өмнө аваачаар Павас дахь прокурорын газарт хүргэсэн. Сэжигтэн хэрэг хэрхэн болсон талаар ямар ч тодорхой мэдээлэл өгөхөөс татгалзсан тул хэргийн газрын сэргээн тогтоолтыг шүүх эмнэлэг шинжлэх ухааны мөрдөнгийн багт даалгасан байна. Цагдаа задлан шинжилгээний тайлан хэргийн газрын үзлэг мөн дижитал уул мөрийн цаг хугацааны дараалал тулгуурлан сэжигтний мэдүүлэггүйгээр хэргийн схемийг сэргээжээ. Шүүх эмнэлгийн төв задлан гээсийн дараа ЮНЕСКО-ийн биед хутганы шаргач байгаагүй, будуулсан шаргач байгаагүй, харин үхлийн шалтгаан нь хүзүүнд гаднаас хүчтэй даралт өгсөний улмаас амьсгалд боогдож нас барсан гэж тогтоогдсон байна. Гол сэжигтэн Костовад 1 жилийн хугацаатай цагдан хорих шийдвэр гарчээ. Хуульчдын тайлбараар энэ нь шүүгч хэрэгт хангалттай нотлохой байна гэж үзсэн гэсэн үг. Түүнд дээд тал нь 35 жилийн хорихол оноох боломжтой. Оргон зайлах эрсдэлтэй суллагдвал гэрч болон нотлох баримтад нөлөөлөх өндөр магадлалтай гэж үзсэн байна. Коста Рикагийн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд эдгээр нь цагдан хорих үндслэл болдог. Үүний зэрэгцээ прокурор түүнийг эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллээс хамгаалах хууль зөрчсөн зүйлийн ангаар яллахыг шаардаж байна. Урьдчилан төлөвлөсөн байдал дижитал мэдээлэл хуурамчаар ашигласан зохицнуусан зэрэг нөхцөлийг харгалзуул буруутай тогтогдвол тэр хамгийн дээд ялыг авах боломжтой. За ингээ өнөөдрийн бичлэг маань энээрээ дуусч байна. Та бүхэнд маань бичлэг маань таалагдсан бол лайк саба заавал дараад өгөөрэй.